Эрдэнэтэй оролцсон Төмөрбаатарын аюул сайхан гишүүн Эрдэнэтийн 49% төрийн мэдэлд авах офшор эсрэг хууль батлах Эрдэнэс тавтолгоо болон бусад ордыг гадныханд алдахын эсрэг тууштай тэмцсэн юм. Бодлого шинжлэх өөрчлөлтүүд их бүтээн байгуул шударга ёсны төлөө энэ өөрчлөлт шинжилэл одоо бодитоор ард иргэдтэй үр дүн хүрсэн ийм одоо 4 жил байгаасаа гэж хүсэж байгаа. Улсын хэмжээнд анхудага сервис центр буюу гэр хорооллын дэд бүтцийн төв байгуулж халан хүйтэн цэвэр бохирыг зохицоорн шийдсэн мөнхөгийн оюун чимгээр хаягдлагдах гол ажил юм а. Ирэх 4 жил энэхүү ажлыг үргэлжлүүлэхээр хөрөнгө оруулалт иргэцэн орчныг маш тодорхой болгоно гэлээ. 20 оны улсын төсөвт 8 тэрбум суулгаад энэ төслийг үргэлжлүүлэх гэж байна. За бас Монголын үндэсний олон нийтийн радио телевиз орчмын инженерийн төсөл 50% зогссон байсныг бид одоо засгийн газартаа хамтарч ажиллаж араас нь хөөцөлдөж энэ төсөл 90%-аар өнөөдөр Чингэлтэй дүүргийн гэр хороолд инженерийн шугам сүлжээ ирчлээ. Жамин Хорлогийн Сүхбаатар үндсэн хуулийн шинтгэлийг эхлүүлэхэд анхнаас нь өтөвтэй оролцсон. Манай улсын хувьд цаашид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нийцүүлэн 40 гаруй хуулийг батлах ажил хүлээгдэж байна. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдаад яг эргэн надад яаж наалдах юм бэ гэж. Юу нүрийн шударга усны үйлчлэгээ сайжрах хэвээр бидний шударга усны хонгол шүүхийн шинтгэлийн асуудлыг одоо олон жил ярьж байна. Тэр шүүгчийг сонгож шалруулах, шүүгчэд хариуцлага хүлээх тогтолцоог шинээр хийсэн. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт уснаар Чингэлтэй дүүрэгт төрх хэмлэг болон тусгай хэрэгцээт хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төрөлцсөн эмнэлгийг барихаар төлөвлөж байна. Гэр хорооллын сервис центр байгуулах ажлыг эрчимжүүлэн иргэд амьны орон суудалтай хаус хорооллын байгуулах ажлыг эрчимжүүлэх юм байна.